Хүмүүсийн сэтгүүлчдийг бодохдоо Оо яаж ба ямар удаа юм бэ? Гарч ирж байна. Сайн минутаа саяарын талаар мэдээлэл өгөөч. Сая яг юу болсон юм бэ? Гэтэл яг үнэндээ Оо за гараад ирлээ. Сайн байна уу? Та болж байгаа үйл явдлын талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөөч. Аа за тэгээ тэгээ. А камер дээр таны цамцнаас зах жоохон та янзлж уу? Оо за тэгээ тэгээ. За. За. За эхлэх үү? За. хүмүүсийн сэтгүүлчдийг бодохдоо Яана. Нөгөө нэг амарлаг сэтгүүлч явж байгааг таньчих үү. Яана. Гэтэл яг үнэндээ Оо сайн байна уу? Сайн байна уу? Танаас мэдээлэл авах гэсэн. А ханаас юу вэ? Human Team-ийн сайтаас. А за үнэмлэхээ үзүүлж үү? Аа за. За. хүмүүсийн сэтгүүлчдийг бодохдоо За за би энийг та надад ачлах уу? Тэгээ тэгээ. Тэ сарын сайныг сайтай хүлээж өдрийн сайныг өнжөө хүлээж өнөөдрийн сайхан өдөр би таны ажилд ирлээ. За юу эцгэж байна? Золбин ах устгалын талаар мэдээнд явахгүй байж байна. Аа тоо төчөр нь хон хон дут анлаа нэрэ тэгээ тэгэж байгаа шин мэдүү. Зэрлэг адууны тухай мэдээ хийх гээд Аа урд сайхан заатай уужим сайхан ташаад хөлдөж ороод хөзөндөө малтахтай. Зэрлэг сайхан адуу минь яасан гинэ? хүй сако хөл дээр гიშгээд ийн. Гიშгсэн газар та цэцэг хөргүүлсэн. Гэтэл яг үнэндээ Соко. Би өөр нь бодоод исэн чинь тэр найранд нь явж чадахгүй байна. Тэглэж чи сэтгүүлчтэй уран цэцэн хөвгт урлаг уран санд арай ойрхон чи явж чадахгүй. Ээ, би чи амар мэдээ бичиж нийтэлж хүмүүст хүргэдэг л болохоос ш. Урлаг уран сайхан биш дээ. Аа, аа, шаал ойлгоо би чадахгүй ш. хүмүүсийн сэтгүүлчдийг бодохдоо Юу гинэ? Юу л гинэ? Чи дахиад хэлдэг үү? Дахиад хэлчих үү? Үгүй ихтэй та тайвшир сонсолтой танд ерөөс хэрэлдэхгээгүй та хүн ерөөсөө ярих боломж өгөхгүй. Хүй хүний олон хүнээ байдаггүй шүү. За юу хоёул хоёулаа хүн дээр чи бити балаацгаагаад бай за. Үгүй та өөрөө буруу ойлгоод байгаа байхгүй юу? Аа? Чи чи намайг мэдрэл муутай гэх гээд байгаа юм. Би одоо мэдрэл муутай. Бити тэгээд за юу тийм балаа балаа юм байхгүй. Та хоёр бити хуцас солиор за. Оо, жовч. Оо, байна уу? Чи дугаа бай заа юу? Чи дугаа. Чи бол надтай ярихгүй байна уу? Оо, найз зүгээр зүгээр нэг балаа хоёрынтай. Та хоёр л надтай ярихгүй за. Би сэтгүүлч хүн заа юу? Байна уу найз минь балаа хоёрынтай таараа бүр нервтэй явж байна. Та хоёр шиг хүмүүстэй би харьцдаггүй юм заа юу? Гэтэл яг үнэндээ Чи тэгээ зүг зүгээр ажиллаа хийж хүн загнуулаад тахтай гэдэг. Тэгээ сэтгүүлч хүн гэж чи. Сэтгүүлч чи хэл амтай гэдэг үстэй. Үгүй тэгээ сэтгүүлч хүн ингээд учиргүй хинтэй ч хамаагүй хэрэлдээ яваад ах юм уу? Тэгээ ч ямар сэтгүүлч нарт хэрэлдэхийг заадаг штэ. хүмүүсийн сэтгүүлчдийг бодохдоо Хөөе таг мартай яваадсан юм штэ. Хүй сэтгүүлч газрын албанд таньдаг хүн байна уу? Хүүши байгаа штэ яг ярих юм уу? Тий, надаас амар хэрэгтэй байхгүй юу? Би ярьчих. Байна уу? Хүүе их чинь нөө газрын албанд ажиллаж байгаа юу? Оо ашгүй ашгүй. Их чинь хүү явуулчих. За. Хүүе. Та тэгвэл шүү дээ. Дан даржаагийн тэр нөгөө нэг тэр араар яваад байдаг хорон дарган дугаарыг мэдхүү. Мэдэн штэ яах авах юм уу? Аавь би уулзах хэрэгтэй байгаа юм. Энд биш штэ. Хичээсээ бүгдийг нь асуу за. Үу за за. Хүй. Тэгвэл Африкийн шингэн он амын африкийн агуулгын дугаарыг ба мэдхүү. Яриад өгч. Харин ч нэг мэдэн шүү. Би чам дугаарыг Яхаа ханаа яхаа. Азербайджанд төс ажилтдаг хүний дугаар байна уу? Байлгүй яах юм би? Хүн юм шүү дээ. Гэтэл яг үнэндээ Хөөе, үсээч. Тань энэ газрын албанд таньдаг хүн байна уу? Дугаар нь байна уу ямар нэгэн? Ээ мэдэхгүй штэ их чинь. Танд энэ хороодын дугаарууд байдаг юм уу? Надад би энэ хорон дарга нартай уулзмаар ах юм. Их чинь дамаа дамаа л асууж өгөх бол бас мэдэхгүй байна сая. Та ч үгүй ямар сонь юм бэ? Сэтгүүлч юм бэ гэж хүн таньдаг юм уу? Ээ их чинь ямар сэтгүүлч болохоос утасны л авах штэ. Тэгэхээр наад хүмүүсийн чинь мэтгэл төрсөн дүүхаач дугаарыг цээж санахгүй штэ. Санахгүй шүү.